Zaten notam bu derim bir insan gibi olayım. Bu borun sen bu da yürüyüz insan. İnsanın toşu bir bosta yürüyüz olmuş. Bas borun ne hançtın bu da yürüyüz bakın ne midir kaçıkta. Borun en odur ugar damcı olsun bitmek hayır türlüğün ugamır bayadır ki etkak olsun. Hayır türlüğün ugamır bayadır. Ukin bayır golü gamsı. Hayır türlüğün ugamır bayadır. Bas hayır türlüğün yürüyüz orsaktık. Yürüyüz soğuk olacaktırıq. Dur dürkülü borun bitmek. Yatağınız. Sen ne gittik öyleyken? Yoğun da bitinir ugomur bayaç, yoğun da bitinir yürüdüğün soğuk olacağımdır. Hayır türlüğün yürüdüğün etkiler yerlerdi. En yagetin bu, burkhani kundirç, dağıldıkç, bitkik edip, hayır ınçın bitinir zorluğukta yer. Duğuzgü üç, otuqsanan elgü üç, en hayır uraylı bayna biz. İkin ikin, burkhani hançırtın türlü ugomur bayaçaya. Burkhani hançırtın türlü Yürüdüğün soğuk olucu əndiriyə. İkincisinin bir de burxundan savxayla bulduk. Hayran bir müddet burxın tatırsız, burxın yazdırın tüldü, burxın xançırın tüldü, ıqıq tatırı bir tənik olubdur, ıqıqmır bəyləri güç yatırma. Burxın xançırın tüldü, yürüdüğün soğuk olucu əndiriyə. Anan. Zayıncı ıldır tənik burusda, Ağırla buru, orun zarvar belkıcı ürdük umus olarak ettiğim aram. Nek çoğulğanı ürgül nadadık sana bulduğu sarıd. En ol mongol çoğulğan. Dedir mongol çoğulğan mağana, şiler çoğulğanı dertte olsun. Dege çoğulğanı bayrını ha, bayrını ne, bayrını ne, şimdi. Şimdi, çoğulğanı bayra, etsin bürgül yastık olsun. Hündü tıkın çoğulğan. Dege tır çoğulğandır nama bu kilit, İçin dolu şimdi çoğulanı haberi görmek yasaldı. O kirliyede zelbirci göçeğe bir görürsün. Ki dedim pastır tabidir hem dağıtsın. Ve yaktır çoğulanı bayrını, bayrılı o yaktır zahırın onları alıp bir dedi bu gayaksın. Tağatın yagil tingirşi gümdür botutsun. Uğulte, nartta, yürüsün bir tek tingirşi. Şahın otları çürdüğün oğuşu gibi nağol, en tinde oğuz numuz haydırı dağıtacak teyin zorun, inge zorunçasın. Тэгээд ер нь хааныг ой модон дон сууж байгаа юм шиг би түү модоор ингээд яасан шиг юм сурцсан. Одоо пастор нь л их уран зургийн мэдрэмж ч юм байлаа л да. Намаг ингэ зургийг үзвэл нар уцуулчих юм ямар ч байсан. За харин тайзан дээр нь болохоор маш том хүрхрээ байсан. Тэгээд хүрхрээс нь маш түргэн урсгалтай юм хүрхрээд ошоо гоожж байгаа. Тэгээд хад цохотой ер нь пастор нь л шүү дээ. Айгуу зургийн амьяастай юм. Дээр нөгөө пастор маань магтаал явсны дараа гарч ирээд хуваалцахтай юу гэхээр бид 100% итгэгчдийнхээ өргөлөөр энэ чуулганы байрыг барьсан гэж хэлж байсан. Бурхны хаанчлын төлөө өргөссөн тэр өргөлөөс болоод эзний өргөө тэнд сүмдэрлэн болсон гэсэн. Амен. Амен. Би үнэхээр махахсан. Өгхийн баяр хөөргийг амсдаг чуулган байндаа гэж үздэн. Бурхан та намайг яаж ирэх бол та намайг яаж ирэх бол гэж өөрийг нь юу хөрөөлдөр төвлөрдөг бас харин би таны альтрын төлөөөр би юу гэж амьдэрдэг өгхийн баяр хөөрөөр эзэмдүүлсэн дагалдагч нараар дүрэн чуулган байгаа юм. За би бүр сэтгэл тогтлоо болдгоо гарч ирээд үг хуваалцлаа, юрөөлөө өнөхөр бахархаж байгаа ярьлаа. Тэрний дараа залбирсан, тэгээд дууссны дараа өргөлийн цаг болсон. Тэгээд өргөлийн цаг болох үед өргөлийн хайцгийг аваад ирдэг үзье бастраа. Интэнч. За өргөлийн цаг болох үед манай өргөлийн хайцч нь бол хажууд нь үнэхээр бичгээр юм харагдаж байгаа байхгүй. Тэгээд зарим хүмүүс энэ том хайц харагдаад байгаа л да. Харин өргөлийн цаг болсон чи юу болсон гэж нэг юм тачгнаар дуурсан. Хажуудлын өрөөнөөс нэг аягүй том юм түрээд гараад ирсэн. Ойролцоогоор иймэрхүү өндөртэй. Арт мөнгөн медаль нэг гоо тавцсан байдаг ч тэр юм шиг гурван гэсэн өргөлийн хайц. Нэг юм байхын хажууд нь бас нэг юм нөгөө талд нэг юм. Тэгээд хоёр хүн түрээд гарч ирж байгаа байхгүй. Би тэр өргөлийн цагийг үнэхээр мартдаг. Тэгээд яг л манай чуулган шиг 100 гаруй хүнтэй чуулган. Бүгдээрээ бас бурхан дөрөгөхөөр шийдсэн. Урт дараал болоод зогссон. Тэгээд тэр маань хотын цахад байдаг чуулган учраас ногоо тариад ногоо могоо одоо янз янз юм тарьдаг чуулган. Яг намар одоо чуулганыг нээлтүүлсэн. Тэгээд бүх бүтээгдэхүүнийхээ дээжээр эзний хүндлээ гэсэн үгний дагуу тортой төмс суугаа майцаа барьц зогсож байгаа. Тэнсэн ногооныхоо хамгийн нэг юм барьсан бурхан дөрөгөхөөр зогсож байгаа. Дээр намны нэг өргөлүүд болон хайрын өргөлүүдэйсэн дөрөгж байгаа. Нөгөө гурван хэсэг хайрцгийн дээр нэрнүүд байсан.
хамгийн голын өндөр хайрц нь ямар нэртэй байсан бэ гэхээр 11-ийн үр. Хоёр дахь нь болохоор хайрын үргэл, гурав дахь нь болохоор талархлын үргэл гэсэн үг хайрц гэсэн. 11-ийн үргэл бол бурхан зориулсан үргэл, харин хайрын үргэл бол бусдыг буюу чуулган дотор байдагчдыг тэнхрүүлэхин төлөө өргөлдөг үргэл. Талархлын үргэл бол бурхан амьдралд нь үгэн үгэж, ёроож, бурхан эдгээсэн талархаад өргөдөг үргэл. Гурван төрлийн үргэл. Тэр үргэлийн урд тараалыг хамт өгсөн пасторуд бид нар бүгдээрээ харж, алсмаарч, гайхаж, би энийг явуурч, явуурч гэв үлээ, явуурч. За тэгж, тэгж. Тэгж сууж байх үедээ нэг охиныг хараад бид энэ бүгдээрээ үнэхээр сэтгэл өдсөн. Тэгээд тэр охин маань бэлгийн цаасан талархлын үргэлийг ингээд боогоод яг бэлэг бэлгдсэн юм шиг бэлгдсэн. Ингэртэй наагаад оочир зогсонгоо нулимс туслуулан залбирсаар байсан. Бурхан дөрөхгүй ийм зүрх сэтгэл гаргаж байгааг хараад яа сэтгэл нэр аюулгүй байсан. Та эзэн дөрөхтэй яаж өргөдөг вэ? 11-ийн өргөчлөөр бурхан өрөөндөө яг өргөл дээр төвлөрөхөөр ерөөл дээр төвлөрөөд байна шүү дээ. Өргөчлөл ерөө. Өргөлөө за одоо ерөөл харасан. Хайрын өргөлийг бид хэрэг өргөл. Бурхан талархлын өргөл өргөж үтсэн юм байна. Эцэг өрийн үгээ хэлчих, үнэн дотор таныг чөлөөж, баяр хөөрөөр бэлгаасныхын төлөө талархан өргөсөн хүн байна. Тэр чуулганы өргөлийг харсны дараа миний дотор байсан өргөлтөө холбоотой санаа, өргөлтөө холбоотой сүнслэг илчлэлтүүд үнэхээр хэл хязгаар хэрэгцсэн. Тэндээс гараад явахдаа өргөлийн баяр хөөрөөр бэлгсэн чуулганаас гараад явахдаа үнэхээр бахархсан. Тэр чуулган өнөөдөр ч өссөн байна. Тэр үед 110 үнэтэй байсан чуулган өнөөдөр баг 400 төгөж байна. Баяр хөөр төгөөр өргөж талархалтайгаар амьдсан. Ахтуус. Бид бурхны хаанчлалын төлөө өргөдөгч чуулган болъё. Амен. Бурхны алдрын төлөө өргөдөгч чуулган болъё. Амен. Амен. Бурхны алдрын төлөө өргөдөгч чуулган. Эзний алдрын төлөө өргөдөг маш гайхалтай нэг чуулган байвал дээр гардаг. Үлс номын 4-р бүлгийн 32-оос 37-р эшлэл. Харин энэ эшлэлийг та бүхэн гаргаж байгаа хооронд би сургаалт үгс номын 3-р бүлгийн 9-оос 10-р эшлэлийг та бүхэнд уншиж өгье. Энд хэлэхдээ эзнээ эд хөрөнгөөрөө болоод бүх бүтээгдэхүүнийхээ дээжээр алдаршуул. 10-р эшлэл. Тэгвэл агуулгач нь пигдүүлж, торхмууд чинь шинэ дарсаар бэлхнэ гэж байна. Эд хөрөнгөөрөө болон бүх бүтээгдэхүүнийхээ дээжээр эцнийг алдаршуул. Бүгдээ намайг дагаад хэлээрэй. Эд хөрөнгөөрөө бурхныг алдаршуул. Эд хөрөнгөөрөө бурхныг. Бүх бүтээгдэхүүнийхээ дээжээр эцнийг алдаршуул. Бүх бүтээгдэхүүнийхээ дээжээр эцнийг алдаршуул. За дараагийн үйлдвэрийг бүгдээ хамаатай хэлчих юм гэж хэлэхгүй хамаа дагаад хэлээрэй. Тэгвэл амьдрал чинь бэлхэх болно. Тэгвэл амьдрал чинь бэлхэх болно. Амен. Эцний ирээдүйдээ бэлхэн пиг дүүрнэ гэж хэлж байгаа юм. За харин үйлс номын 4-р бүлгийн 32-оос Үлс номын 4-ийн 32-оос 37-р эшлэлийг та бүхэнд уншиж өгье. За энэ эшлэлдээр маш гайхалтай өргөдөг нэг чуулганы талаар гарч байгаа. Тэгээд ер нь энэ чуулган дотроос тэр гайхалтай өргөдөг хүмүүсийн нэг төлөвлөлт болгож нэг залуугийн тухай бас гарч байгаа. Тэр чуулганы нэг залуугийн тухай, нэг дагалтчийн тухай гарч байна. Үлс номын 4-р бүлгийн 32-оос 37. Эндээс би та бүхэнд уншиж өгье. Итгсэн олон нэг зүрх, нэг сэтгэлтэй байсан ба тэдний хинэнч өөртөө байгаагаар минийх гэсэнгүй гинэ. Минийх гэж хэлдэггүй гинэ. Тэд ч болов. За өнчлүүлээ тарай. Харин тэдний бүх юм нийтийн байлаа. Энэ хэдэн үнтэй ч болов байсан гэж. Хамгийн багадаа 50,000 итгэгчтэй ч болов. За ирсэн хүмүүс ирж очисны тооцоо зүгээр төсөөлье. Багадаа энэ 50,000 бол байсан. Замчлуудад тарай. Илч нар эзэн Есүсийн амьдсныг ахуй хүчээр гэрчилж байсан бөгөөд тэд бүгдийн дээр бэлхэн их нэгүсэл байсан билээ. Гачигдсан хүн тэдний дунд байсангүй. Учир нь тэд газар орон байр эзэмшигч цөм түүнийгэн зараад хөдөлсөн өртгийг нь авчирч илч нарын хөлд тавихад тэд хүмүүрд хэрэгцээнийхэн гэрээр хуваалцдаг байлаа. Илч нарт Барнаа,
Орчууд бол тайвшралын хүүгч нэрлэгддэг Кипрээс гаралтай Левогийн Йосеф өмчилж байсан талбайгаан зараад мөнгийг нь авчирч элч нарын хөлд тавьжээ гэв. Ямар өгөөмөр, ямар өөрмөц чуулган байв. Бүх юм нийтих байсан гэв. Бүх юм нийтих. Энэ бол миний юм, таны юм. Юу гэдэг вэ? Миний юм бол миний юм. Миний юм бол миний юм. Миний юм бол миний юм, чиний юм ч миний юм. Сайн энэ дүрөөс миний гэсэн үг байдгүй байсан гэв. Миний юм бол чиний юм гэсэн бидний юм. Ойлгож байна уу? Бүх юм нийтих байсан гэв. Агуу хүчээр эцний гэрчлэг чуулган байсан. Яг л ийм халуун дулаан уур амьсгал бай. Бүгд нэг нийтийн төлөө, нийт нэгийн төлөө гэсэн биенийхээ төлөө амьдрдаг энэ чуулган. Дараагийн харах юм бол гачигдсан хүн энэ чуулган байгаагүй гэнэ. Гачигдсан хүн ирдэг байсан. Гэхдээ ирээд биенийхээ зүрхсгэлээр тэнхэрч бас хангалтдаг чуулган байсан. Энэ чуулган гачигдсан хүн хэр байгаа вэ? Заримдаа бид энийг хараад хачигдж байгааг нь харахад садахул тугай, дулаацгал тугай гэж залбираад болчих юм. Яагаад та дулаацгалж болохгүй вэ? Яагаад та садахж болохгүй вэ? Заримдаа бидний итгэл бэлэгдлийн чанартай болчих гоо. Харин энэ чуулганы хариуд бодит байдлын хариуд гачигдсан хүн нэгч байгаагүй гэдэг үү? Бүгд нэг хамт хэлээ гурваа. Гачигдсан хүн нэгч байгаагүй. Бүр байж боломгүй өгөөмөр чуулган. Яг одоо энэ чуулган дэлхий дээр байгаа үг мэдэхгүй л дээ. Харин бүгдээрээ энэ чуулган болох гэж оролдвол яах вэ? Амин. Бүгд өмч хөрөнгөө зарах. Тэгээ бүгдээрээ хөрөнгөө нийлүүлэх юм биш. Тэгээ дараа нь яг өөрийнхөө тоогоор ингээд жигд хуваах гэв. За өхий басна. Би энэ чуулганаас өллөө. Хөрөнгөтэй өгс мөн ирээд ярих болох та. Бас дараа нэг гэрийн хаалга ус үү гэв. Хэцүүлтэй. Харин энэ чуулган дотор яг ингэж өөрийн өмч хөрөнгөө зараад бусдын хэрэгцээнд бурхны алдрын төлөө зориулж байсан тэдгээр хүмүүсийн үлгэр дуурайлал болж нэг залуугийн түүх гарч байгаа. Тэр залуугийн нэрийг Барнаа гэдэг байсан. Харин Барнаа гэдэг нэр нь ямар утгатай нэр вэ гэхээр тайвширлын хүү. Өргөж бусдыг тайвшруулж, тайлбарлаж явдаг хүн байсан. Харин үнэн хэрэгтээ аав ээжээс өгөгдсөн нэрийг харах юм бол Кипрт төрсэн Левогийн Йосеф гэдэг. Харин чуулган тэр хүнийг хочилдог байж, тайвширлын хүү ирлээ. Хэн нэгэн таныг ингэж хочилвол ямар гоё вэ? Хөө манай чуулганы тэнхэрлийн хүү ороод ирлээ. Заяа ахлагч ингэж хочилвол ямар гоё вэ? Орон дээр бол заяа гэдэг нэрийг бол мартчихсан. Хөө тайвширлын хүү ирлээ. Харин арай баг насны, өсвөр насны хүүхдүүд харамхтаа хөө тайвширлах юм чинь. Тайвширлах. Яг ингэж бусдыг тэнхрүүлдэг нэгэн залуу байсан түүнийг тайвширлын хүү гэж хочилсан. Харин Барнаа буюу өрөөг тайвширлын хүү яасан бэ? Өөр төмчлөгдсөн байсан талбайгаа зараад мөнгийг нь элч нарын хүлд авцраад тавьсан гинэ. Нэг зорилгоос болов. За элч нар буюу одоогор бол пастор хүлд авцраад тавьсан байж тээ. Тэгээ юу гэж хэлсэн бэ? Пастраа бурхны алдрын төлөө зориулаа. Пастраа чуулганд байгаа хэн нэгэн дутагдж гачигдсан хүний төлөө зориулаа. Гэт авцгаа тавьчих юм. За өнөөдөр иймэрхүү зүйлүүд болох боломж байгаа болов уу? Амен. Яг анаа нөө эсвэл зүгээр л ханаа гэчих та гэж байна. Амен. Уу яг ийм бодож зүйл болсон. Энэ бол яг түүхэн үйл явдал. Бурханд зориулсан ийм зүрх сэтгэлтэй нэгэн залуу төсөөлүүлэн төлөөлүүлэн гинтэлсэн. Барнаа бурхны хаанчлалын төлөө өгөөмөр зүрхтэй юулийн сүнг болсон. Бурхны алдрын төлөө өргөдөг тийм залуу байсан байна. Бурхны алдрын төлөө өргөдөг энэ залуу байж. Марк номын 12-р бүлгийн 41-с 44-р эшлэгийг харах юм бол зөвхөн мөнгөтэй хүн өргөдөг тухай биш, мөнгөгүй хоосон хэрнээ бурхны алдрын төлөө өргөсөн нэгэн эмэгтэй түүх гар. Эрдэнсийн сан сайн дурын өргөл хийж байгааг үл явдал гардаг. Энэ бол 11-ийн тухай ерөөсөө биш. Сайн дурын өргөл эрдэнсийн сан буюу сүмийн хэрэглээнд өргөдөг. За нэг багш маань бас надад тайлбарлахдаа зэсэр хийсэн юм том тавг байдаг байсан гэж. Тэгээд яг хөөхөр баячууд ирэхээр маш их хэмжээний зоос тэм хийдэг. Хийхдээ зарим бүр ингээд шажигнуулчих, асгаж, самарч хийж байдаг.
Тэгэн гоо дон гэж сонсогдсон гоо хүмүүс ямар их өрөө хаба ами хараад ингээд урам болгоод мундаг өрөглөө нөгөө хүн ч гэсэн өөрөө ингээд шажигнуулаа самарч хийдэг. Гэтэл зарим хүмүүс ганц хоёр хон зоос хийдэг ус. Харин тэр үед нэг нь ядуу бэлэмсэн нэмэгтэй арай сайн бурууна бурхны хаанчлалд өргөдөг өнөөх эрдэнсийн сангийн буюу бурхны чуулганы санд өргөдөг. Үйлчлэл зориулан өргөдөг тэр сайн бүрийн өргөлийг өргөжтөө нөө ядуу бэлэмсэн нэмэгтэй. Амьдралд намын зөвлөгөнд нь хэрэгтэй байсан эцсийн хоёр зоос. Есүс кинондор яг үүнийг кино найруулагчдаар нэгэн топ томрон гаргаж ирсэн. Нэг нь ядуу бэлэмсэн нэмэгтэй, ноорхо хөвцөстэй ядуу бэлэмсэн нэмэгтэй хэрэг хоёр зоосон өргөлтөө ингэж хэлдэг. Яг тэр кинондор та нар үзсэн юм шиг. Эцэг үүнээс илүү ч чадсангүй дээ. Тэр байгаад би илүү дээ. Үүнээс илүү ч чадсангүй дээ гэж хэлдэг. Есүс эцэг өргөлгөө хийж байгаа энэ хүмүүсийг ажиглан харан зогсохдоо хамгийн их өргөснө нь энэ ядуу бэлэмсэн нэмэгтэй байлаа гэж тунгаглав. Хүмүүс учир нь хэрэглээд хэрэгцээнээс нь илүү гарсан зүйл өргөж байгаа. Амин зөвлөхөнд нь хэрэгтэй хамгийн эцсийн мөнгөө нэмэгтэй өргөлөө гэж хэлсэн. Тэгэхээр бурхны хаанчлалын төлөө өргөнөхөөр мөнгөтэй хүний тухай яриа биш. Харин энэ бол зүрх сэтгэлээрээ бурхныг хүндэлдэх хүмүүсийн хандал, зүрх сэтгэлийн өргөлийн тухай ярьж байгаа гэсэн. Би анх 19 жилийн өмнө мөнхийн хайр гэдэг чуулганд очсон. 3 жил орчим тэр чуулганд үйлчлээд дараа нь оюуна пастор болон Жошуа пастортай бид гурав хамтдаа залбирч илгээлтийн багуулж илгээгдсэн. Харин тэр үртэл үйлчлэж байсан 3 жил үйлчлсэн мөнхийн хайр чуулганд маань их болон имэнер байдаг байлаа. Имэнер олонтойгоор алдартай чуулган байсан. За ойролцоогоор бараг 30-40 имэ бараг байсан да. Тэгээд имэнер маань ерөөсөө айгуугаа үнсдэг. Тэгээ зарим нь болохоор үнсэн гэж хараг бүлхэ хийдэг л байсан л та. Үүднээс ахгуулаад 30-40 хүнд үнсүүлээ шүү дээ. Хоёр газар дээр үнснэ. Тэгээд ингээд шалам нараас ордог байх шүү дээ. Үнсүүлэх бол гомд чинь дээ. Бүгдээр нь үнсүүлнэ. Тэр донд базар гэдэг байдаг байсан. Базар нэ их ядуу. Ер нь бол хогтгүй. Базар нэ болон хүүхдүүд нь дандаа юм шуудаа тайм өөрөөд явдаг байлаа. Шил, зааз, хайрт. Ихдээ базар мэнд зомлоо огт тасардаггүй байсан. Нэг өдөр базар мэндэнд пастор маань эргэж тойрхоод сүү, борцог аваад гэрт нь очив. Гэрт нь очиод базар мэндэнд байж байх үедээ нэг сонин дүр зураг харсан. Тэрний өөрхөр хувцаа тогтон гитсэн дээрээ маш олон одоо таал даралт хольтууд ингээ яраадлан хавчаар хатах гэж ухсан юм. Тэр пастор маань сониучсан хөдлөөд гарахтаа асуусан гэв нэвэ. Хувцастай гад угаац юм уу? Гэсэн чинь базрын мэргэжлэг өө имээ нөгөө хог хаягдл түүгээр авичаад өгнө. Маш олон хүний гар дамжсан энэ задгаан мөнгөнүүд надад ярьдаг. Гүр галтаас мөрчийсэн юм өрн. Гөө яг 1.1-ээ бэлдээд бурхан дөрвөгчлөө юм галтаас юм яаж өрөх вэ? Хагсаа өдөр болгон имээд бүгдийн сайн угаагаар тэр бүртгэггүй болохоор тэгээ бүгднгийн хатаагаар бурхандаа өгд юм аа гэж хэлсэн. Пастри маань яг өргөлийн үеэр яг гэрчилж ярьжсэн энэ зүйл миний санаанаас огт харддаггүй. 18-9 жилийн миний зүгсдэлсэн. Энэ түүхээс болоод бурхан өргөх зүрх сэтгэл, бурханд зориулсан зүрх гэж яг юу юм бэ? Бурханыг алдаршаасан, бурхан таалдарш болтугай гэсэн тийм зүрх сэтгэл, тэгж эзэнд өргөж байгаа дүр төрх гэж яг юу вэ гэдгийг илүү тод харсан. Харин бид яадаг вэ гэдэг заримдаа. Ингиж өргөхөд хэрэгс 11 өргөлтөөр бүгд тулаан болдог шин. Сүнслэг тулаануудын баг бол талбар нь 11-ийн талбар дээр төвж байгаа. Итгүү өргөхөө өрчгөө болчихгүй. Зэлчгүү бурханд. Өөрөө чинь зэлч итгүү дараа тэгээд нөхөд нөхөд өчнөө баярлаа та гомөр юм уу. Барнаб 11 байтугай эцэн бүхнээн зориулсан зүрх сэтгэлтэй нэгэн байсан гэдгээс харж байна. Өнөө өглөө бас нэг дагалдагч маань зүглаанд ирэхээс өмнө надтай уулзаад Блумбергээр нэг хүний тухай үзсэн нэвтрүүлэг үзсэн талаар ярьсан. Тэр хүн бол Америкийн бүтээсэн эрхмүүдийн эрхмүүд гэдэг тэр нэвтрүүлэг донд гардаг. Энэ дэлхийн хамгийн баян гэж хэлэгддэг бизнесмэнүүд юм. Тэр хүн бол Джон Рокфеллер. Энэ хүн амжилтанд хүрсэн 3 онцгой зүйл байдаг. Тэр 3 онцгой зүйлийн нэг нь юу вэ гэхээр эйжен түүний цамцан дээр 2 шарма ойж өгсөн байдаг. Эйжен бол итгэх юм.
Тэгээ түүнийг Джон Рокфеллер тэмдэглэхдээ юу дагуулсан хоёр халаас гэж тэмдэглэсэн. Нэг халаас нь бол чиний шүү минийхөө. Нөгөө халаас нь бол бурхных. Бүх амьдралынхаа дуршил чамайг хин хэмлээд бүрдүүлж, амьдрах хон жилүүдээр хангаж, залбирлах хөөсөнд чинь нэг мөрчлэн санаа тавьдаг, бүхнийг бүтээсэн орчлон ертөнцийг зохиж байдаг тэр бурхан эцэг 11-ийн өрөвлөөрөө хүндэтгэл өргөж амьдраараа гэж заасан. Анхны цалингаас ахгуулаад 11-ийн өрөвлөөрөө өргөдөг байсан. Сүүлдээ бүр өөрийнх нь бизнес томроод маш олон сүлжээ бизнесийн гүрэгтэй болсны дараа бизнесийнхаа 11-ийг эцэг өргөхийн тулд 11-ийн хилтэс үйлдэл байгуулсан. 30 орчим нэгтлэн бодох зөвхөн 11-ийг л боддог. Нэг ч төрөг дутагдахгүйгээр 11-ийг нь бодож бурханд өргөдөг байсан. Тэгээд саяхан яг тэр хүний одоо Америкийн бүтээгдэхүүнтэй өргөсөн өргөж зориулсан зориултуудыг уншиж байсан. Чикагогийн сургуульд 90 сая доллар гэдэг байсан. Нэгдсэн улсын байгууллагын байшин хувийнхаа хөрөнгөөр барьж өгсөн. 1400 орчим чуулганы байгуулсан гэдэг. Амен. Өөрт байгаа хөрөнгөөрөө бурхны алдрын төлөө үйлчилсэн. Эцэст нь тэр 11-ээр бус, 19-ээр эцэнд өргөж, үлдсэн нэг хуваараа хангалттайгаас илүү амьдэрсэн, бурханд амьдралаа, бурхны алдрын төлөө бүхнээ нь зориулсан гэрчлэл болсон юм байж. Тэгэхээр ахトゥусыг би таа бүхнийг уриалмаа. Бүх зүрхээр, бүх амьдралаараа, мөнгө санхүүгээрээ ч гэсэн уг юулын сүг болж бурхны хаанчлалын төлөө зориулдаг дагалдагч нар болцгоё. Амен. Арай жоохон амен гэвэлх гоё бай. Амен. А гэхдээ амьдралаараа жингэн чанд амен гэрээ. Амен. Амаар айлт нь бол яах вэ? Хэлэн хэлэн. Амен гэж ташгирдаг гацснаар тэгэл мартаад байна. Барнаа бичэн дүрсэн. Бурхны хаанчлалын төлөө юулын сүг болсон. Хожим нүүлс номын 15-р бүлгийн 25-аас 6-р эшлэлдээ Барнабын талаар Ерүсөлэмийн элчнэр түүнийг ийхүү тодорхойлсон байна. Үйлс 15-ын 25-аас 26 эндээс би таахынд уншиж өгье. Барнабын талаар Ерүсөлэмийн чуулганы пасторуу элчнэр ингэж тодорхойлсон. Бид санаа нэгдэн ахトゥ нарыг дундаас сонгож бидний хайрт Паулус Барнаб нарыг хамт таанар руу илгээхэн зүйлээ санагдлаа. Тэд бол буюу одоо Барнабын талаар хэлшээ. Тэд бол бидний эзэн Есүс Христийн нэрийн төлөө Бурхны алдрын төлөө Есүсийн нэр алдаршихын төлөө амь амьдралаа зориулсан хүмүүс гэж хэлж байна. Ингэж амьдэрсэн хүмүүс гэж ийм хүн юм аа гэж Барнабыг тодорхойлж байна. Харин Үлс номын 14-р бүлгийн 14-р эшлэлийг харъвал Илч Барнаб гэж хэлсэн байна. Илч нарын хөлд өргөлөө авчирч тавьсан Барнаб дараа нь өөрөө илчийн үйлчлэл хийж байгаа. Үүнээс бид юу харж болох вэ? Бурхны алдрын төлөө амьдэрсэн хүн, Бурхны алдрын төлөө зориулж өргөсөн хүн Бурханд бас агуугаар хэрэглэгддэг байна. Амен. Энэ зөвхөн өргөлийн тухай биш. Энэ зүрх сэтгэлийн тухай. Эцэнд зориулсан Бурхны алдрын төлөө зориулсан зүрх сэтгэлтэй хүн эцэнд агуугаар ашиглагддаг. Амен. Бүгд нэг хажууд байгаа хүмүүс рүү хараад Бурхны алдрын төлөө, Бурхны хаанчлалын төлөө Ерөөлийн сууг болж амдрья гэж би энэ хавраг. Би маш их ерөөлтэй чуулганд үйлчлэхдээ их баярлалаа. Өнөөдөр яг энэ тайзан дээрээ санартыг мэддэл хийлэр санагдсан. Эмрэгэшн чуулган үйл ажиллагаа явуулахын тулд чуулганы үйл ажиллагаатай холбоотой нэг ч төгрөгийн санхүү гаднаас авсан. Энэ үл яг хариуцлагатай юм бий. Олон хүмүүс оо Христийн чуулга энэ тэндээс янз янзын дэмжлэг авдаг байдаг гэдэг. Every nation чуулга, та бидний чуулга. Чуулган урагшлахын тулд үйл ажиллагаа явуулахын тулд нэг ч төвөргөний санхүү гадны ямар нэгэн байгууллагаас авдаг. Тусламжаар авдаг. Харин 100% та бид хамтдаа бурхны өргөө барьж байгаа. 100% шүү. Бүтэн сайн өдөр болгон та бидний өргөдөг өргөлөөр өнөөдөр бидний сууж байгаа энэ заалны төрөөс бид хамтдаа нөхөрлөлт бүх нөхөрлөлт хагасаа өдрүүдэд болдог зэвсэглэл буюу итгэлийн хичээл үү эсийн бүлгүүдийн нөхөрлөлт хүүхдийн цуглаан залуучуудын нөхөрлөлт бүгд зүйл та бидний өргөсөн өргөлөөр юм. Бас Магдалины багийн залуучууд ба Магдалины бэлтгэлээ боломжууд яг чуулганы өргөлөөр юм.
Тэгэхээр би бүр баяртайгаар та нарт хэлмээр байна. Би үнэхээр Ерөөлтөө хаасна. Ерөөлтөө чуулганд үрччихэж байна. Та бас Ерөөлтөө чуулганд явдаг хүн байна. Хамт таа бурхны өргөө барьж байгаа чуулган байна. Амен. Бид хамт таа бурхны өргөө барьж байгаа. Хажуудаа гахтуус руу хараад хэлээрэй. Бид их Ерөөлтөө хамт тулах юм байна гэж. Үргэлжлүүлэн баяртайгаар өргөчлөө ёо. Бурхны албарын төлөө. Амен. Бурхны чадхан амен гэж хашгирьяа бүгд бэр. Амен. Оо баяртай. Халлелуя. Хоёрдугаар Бурхны хаанчдын төлөө, Бурхны алдрын төлөө өргөө зогсохгүй. Хоёрдугаарт нь би та бүхнийг бусдыг тэнхрүүлэхийн тулд ерөөлийн сүм болдог нэгэн байгаараа гэж ядхамаар байна. Маш өгөөмөр. Бурхны алдрын төлөө бүхнээ зориулдаг ийм л дагалдагчд болж өссмөр байна. Игтээ би ус нэг зүйлийн судалгаа хараад их баярлсан. Их Британи Charities Aid Formation гэдэг кампан судалгааны байгууллага World Giving Index 2017 гэсэн судалгаа гаргаж энэ судалгаанд 140 улсын 140 улсын ард иргэдийг өгөөмөр байдлаар нь одоо зэрэгцүүлэн тавьчихсан судалсан. За гурван янзын шалгуураар судалсан. Эхнийх нь ямар нэгэн байдлаар хандив өргөдгөөр нь хоёр дахь нь сайн дурын ажил. Сайн дурын одоо нийгмийн сайн сайхны төлөө гүйцэтгэл сайн дураараа оролцдогор судалж гуравт нь огт танихгүй хүнд туслан шилгээж, туслан зөвдгөөр судалсан юм байна. За энэ гурван шалгууртаа судалгаагаар Монгол улс 140 орны төр судалгаан дотор 27-д тууж явж байна. Амен. Аа. Гур хайрцаггүй өгөөмөр ард хүн юм байна шүү. Би өндөө зориулсан нэг алга таштай. Таны судалгааны хэсэг. Гур хайрцаггүй өгөөмөр юм байна шүү. Манай хүн амын 50% нь ямар нэгэн хандлалд оролцсон байх юм. Дээд монголчуудын 45% нь сайн дурын тусламжийн ажилд, олон нийтийн ажилд ямар ч цалин хөндлөн байхгүй тийм ажилд оролцсон байдаг юм. 39% нь зовц өдрссэн хүмүүс зориулаад огт танихгүй хүндээ ямар нэгэн байдлаар тусламжийн гар сунгасан байдаг. За харин энэ судалгаанд манай урд болон хойд хөрш оролцсон. За хэдэд бол 100-аас хойшоо тууж явлаа. Харин Орсын албаны улс 126 ч гэсэн байна. Тэгэхээр бид 27-д Орос 126 тууж явлаа. Бид бол харьцангуй өгөөмөр хүмүүс юм байна. Харин өгөөмөр байдлаар юу л урсдаг энэ дөрөлхөө битгий алтаарай. Бид чинэлэг болно. Амен. Бидний эдийн засаг сэргэн. Олон олон хүмүүс Монгол руу очиж харилцах бол амьдар сайжрах гэж сайжрах гэж ярьдаг болно. Визэ хүлээгээд хэдэн сар болж байна. Хаанх юм бэ? Монголын аа хаан хэцүүтэй. Гэж ярьдаг болно амен. Басна хийгээс хаан хийхгүй ойлгомжтой шүү дээ. Улаанбаатар томч нэрээр. Үгүй яа харин шүү дээ манай хата итгэж гэнэ үү? Бид үнэхээр өөрчлөгдөн өрөөгдөн. А гэхдээ өгөөмөр байдлаар битгий алтаарай. Өргөжлүүлэн бүх улс үндэстний ерөөдөг үндэстэн болоо. Амен. Тэгэхээр ахтуус нь Библиэлд бас бусдын төлөө өгөх юмгүй шахуу ажиж өгсөн нэгэн түүх гардаг. Энэ түүхээс бүгдээрээ маш хурдан суралцъя. За энэ түүх бол 1-р хаант номын 17-р бүлгийн 7-16-р эшлэл. За энийг чухал түүх учраас би маш хурдан уншаад өгье. 1-р хаант 17-ийн 7-16. Тэр нутагт бороо ороогүйгээс болж удалгүй өнөөх ориг хатж ширгэжээ. Тэгэхэд эцний үг түүнд ирж босож Сидон хараалагддаг Сарафан нутаг руу явж тэндээ байв. Тэнд чамаар тижээгийг нэгэн бэлгэсэн эмэгтэй би тушаасан гэвэ. Илия даруй босож Сарафан руу явлаа. Тэрээр хотын үүд гүрээр хартал нэгэн бэлгэсэн эмэгтэй мод түүж байв. Илия тэр эмэгтэйг дуудаад надад уух ус ваант гэж авчирж өгөөч гэж хэлв. Тэр эмэгтэй ус авчирхаар явах гэж байтал Илия түүнийг дуудаад надад цүлсэн талх авчирж өгөөч гэжээ. Харин тэр эмэгтэй хариуд нь таны бурхан эзэн амьд Надад самдах атхандах самдах атхан гурил домбон дахчаахан тосносоор юу ч үгүй. Харагтун би гэрте харьж өөртөө болон хүүдээ хоол хийхээр одоо түлээ түүж байна. Дараа нь бид өгөх байх таа гэв. Тэгэхэд Илия эмэгтэйд бүү ээ явж хилснээрээ л хий. Харин бага юмаас эхлээд надад жижигхэн гин хийгээд над руу аваад ирээ гэв. За үүний дараа өөртөө болон хүүхдтэй идэх юм хийх тун. Учир нь эзэн энэ газрын гадаргад дахин бороо буулгах өдрийг үтэл
самдах гүрэлж дуусахгүй, тосдохоо домбож хоосрохгүй гэж Израилийн бурхан эзэн айлдсан юм гэвэ. Тэр эмэгтэй явж Илиягийн үгээр үйлдсэн бөгөөд тэр эмэгтэй Илия болон эмэгтэй гэрийнх нь олон өдрийн туршид хоол унд тавайлаа. Илиягаар дамжин эзний айлдсанчлан самдах гүрэлж мөн домбон доторх тосч дууссангүй гэвэ. Амен. За энэ түүхээс бүгдээ маш хурдан хэд хэдэн зүйлийг харъя. Илия бол бурхны хүн, ард түмэнд танигдсан хүн, бүх хүмүүс түүний хийсэн агуу үйлсүүдийг мэднэ. Гэхдээ бурхан Илияд хэлсэн. Гол бориг ширгэж бороо орохгүй байсан учраас Илияд юу гэж хэлсэнгээр Сарифат гэдэг нутаг руу яваад Сидон Парелиг тэр нутагт очоод тэгээд тэнд нэг бэлэвсэн нэмэгтэйд очоораа. Тэр нэмэгтэй чамайг хоолулж унтлаараа гэж би тушаасан байгаа гэсэн гинэ. За ингээд яг эцний хэлсний дагуу Сарифат нутаг руу явсан. Илия тэр нутагт яваад очсон. За яваад очсон чи юу болсон бэ? За яваад очсон чин Илия гэрөөхийг тушаасан нэгэн эмэгтэйтэй Илия таарч л дээ. Өнөө эмэгтэй өөрийн мод түгээр явчихсан. За тэгээд юу болсон гэхээр Илия явчихад өнөө эмэгтэйгээс гойсон. Нэг ваанг жоох ус хийгээд аваад ирчихсэн. Хөрх эмэгтэйгийн нөхцөл байдлыг харах юм бол маш ядуу, бэлэвсэн буюу өрх гэрээ өөрөө л амж явж байгаа өрх толгойсон эмэгтэй. За өөрийнх нь амьдралыг өнгийгөө харах юм бол хуу байгаад нь жахаан атхан гүрэл, за баард нь буюу домбонд нь нэг жахаан тосол байсан. Тэгээд нөгөө эмэгтэй нь нөхцөл байдлыг харуул жоохон атхан гүрэл болон жахаан тосороо сүүлийнхаа бинг буюу гамбрыг ээжээдээ өгөх байхдаа гэсэн ийм халагдал дотор мод түгээд явжсэн чинь бурхны нэг агуу хүн уулцсан байж тээ. Тэгээд нөгөө агуу хүн уулцсан гутай ган гачиг болсон үед бол ус хомор байсан. Гэтэл нөгөө эмэгтэйгээс гойсон ус аваад ирэчээ гэж. Харин энэ эмэгтэйгийн талаар Библиэл дээр бурхан хэлэхдээ юу гэсэн бэ гэхээр Илияг хоолол гэж өнөө эмэгтэй тушаасан гэдэг байгаа шүү дээ. Тэгээд яг энэ түүхийг дахин дахин уншихдаа надад юу гэж бодогдсон гэхээр тэр эмэгтэйд тушаасан гэдэг энэ үгийг харахтаа бурхан нөгөө эмэгтэйд за нэг хүн чам руу ирнэ. Тэр хүн бол Илия байгаа. Чи хоолож унтлаараа гэж хэлээгүй гэж би ойлгосон. Харин зүгээр л өгөөмөр зүрх сэтгэлтэй энэ эмэгтэй рүү удирцсан. Эмэгтэй өнөө эмэгтэйгч бас бурхан юу гэж хэлсэн. Яг үүнийг бид юунаас харж болох вэ гэхээр Илиятай уулзсан гута өнөө хүмүүстэй ингэж хэлээгүй шүү дээ. Оо, бурхан таны талаар тушаал болгосан, таны ингэ хоолоод унтлаа гэж юу ч хэлээгүй. Сайн бид тийм зүйл уншаагүй тийм. Харин өнөө хүмүүстэй юу гэсэн бэ гэхээр өөрийнх нь цогцлог тооцсон. Надад жоохон атхаан гур жоохон тус байгаа. Тэгээд үүнийгээр үүгээр хоол хийж идэл тэгээд өгөх байхдаа сүүлийн амьдра хайрч идэл өгөх байхдаа тэгээд тэр гамбрын хайрхын тулд би тэр мод түгэл явж чадаа гэж бүгдээр яаж. За харин түүх рүү бүгд нөмгийгөө харъя. Юу болсон бэ? Илия яг нөгөө эмэгтэйгийн хэлсэн үгийг сонсон гутай гэж хэлсэн. Яаж? Хэлснийхаа дагуу хийгэрэй гэж хэлсэн хамгийн ихний үг. За энэ үгийг бүгд хамт та харъя. Нөгөө эмэгтэй юу хэлсэн бэ? Эртөө очоо. Атхан гурал жоохон тосороо хоолд юу гамбар хийж лээ өхнээ гэж. Харин энэ эмэгтэй өөр юм ярьсан уу? Өөр юу ч яриагүй шүү дээ. Үлдсэн жоохон хоолоо ээж хэлээ л үгүй даа гэж. Тэгсэн чинь нөгөө бурхны хүний хамгийн ихний хэлсэн үг нь юу гэхээр явж түүнийхээ дагуу хийдээ. Ойлгож байна уу? Явж амьдрал ээж хэлээ л үгүй дээ. Өөр юм яриагүй шүү дээ эмэгтэй. Би нэг мод түүж байгаа мэл хэмээ харин нэг жоохон гүрэл тосуугаа тэр бүрэн нэг ицсэн юм хэж хэлдэг өөх гэж байна. Гэж хэлэн го дараагийн ишлэнийг тэр бас аа тийм үү явч тэргээ хэлдэг. Гэж хэлэхдээ араас нэг сонир өгүүлбэр хэлсэн. Ямар өгүүлбэр хэлсэн бэ гэхээр аа гэхдээ нэг юм байна. Надаа ихлээр бовц гэж байна. Амьд хэж байна. Тэр үлдсний хөөгтэй гооч тэр. Ойлгож байна уу? За хэрвээ Илия хэлсэн үгээр дууссан бол энэ зүгээр амар юм болох байсан. Тэгээ би зүгээр бодохгүй юу? Хэрвээ би энэ эмэгтэйгийн оронд ингээд мод түгээл явжсэн чинь бурхны хүн гэрээ надад хэллээ гэж бодсон шүү дээ. Би ингээд жоохон юу байгаа. Тэгээ энэгээр юм игээд тэтээ бидээ уух гэж байна. Их ятруу хүн байна би гэсэн чинь нөгөө бурхны хүн маань аа за тийм үү за явж. Тэрний хатаг үйдээ. Гэхдээ чи ихлээр надад жоохон юм игээд ирээрээ. Гинч хэлвэл яах вэ? Би бол ингэж хэлсэн. Явч түүнийхээ дагуу хий гэхдээ эхлээд үхэхээс өмнө нэг л үхэхээс хойш баг надад эхлээд юм хийж өгөөрэй гэж хэлсэн. Энэ үгнийх нь хариулт би их их сонирн болох гэж үзсэн. Юу нэ? Гүшээр юм ойлгохгүй толгой. Гэхдээ надад чоохон мөрөл байна. Чоохон тос байна.
Би тэгээд энэгээр нэг жоом гандар хийж идэл үхгээд нь штэ. Бисэн чи нөгөө дахиад аа за ойлгосон ойлгосон явж идээ тэгээд. Ихтэй эхлээд надад юм хийж ирээ. Хэрвээ пастор ингэ хэлвэл танд ямар болох вэ? Би нэг өдөр бас яг энэ түүхтэй холбоотой нэг уриалгыг цуглаан дээр хэлсэн. Тэр үед ойролцоо нэг 10 гаруй оюутнууд байсан. Тэгээд оюутны даах болохгүй хямралтай байдлууд байсан. Яг нэг хариуцж байсан ч уулхан. Цалинтай юм хоёр хүн байсан. Хоёр ажил хийдэг ажлын насны хүн. Усны цалингүй бүгд оюутан, уугаараа оюутан. Тэгээд даах болохгүй. Өргөл арья 100 төгрөг өгөх, 50 төгрөг өгдөг. Ихдээ өргөл авалтаа. Кэпиа юу ч юм. Тэгээд хөрөгч хосдод кэп хийсэн. Кэпэд ямар ч зардал аваагүй. Тэгээд тэр үед оюутнууд юу ч мэдээгүй. Оо ёстой, энэ талтар өндөр хол өндөл яасан. Кэп дуусан манай гэр хол дуусан. Яагаад вэ би гэрийнхэн бүх хөрөгчийг хосдод хийсэн. Яагаад гэвэл чуулганд байгаа 10 гаруй өдөгч нар маа бүгдээ оюутан. Алт буугаагүй юмсоо юм. Харин тэр үед бурхан надад нэг мэрэгэн санаа өгсөн. Тэгээд би тэр үед хэлж ирсэн. За оюутнуудаа эцсийн мөнгөөрөө надад 5 хоол авч өгөөрэй. Тэгээд идэл учиргүй тархлааж ийм юмэд өнгө орохгүй л тий. А харин би идэл дуусаад марчаад ирвэнө. Оюутнууд дайгүй эмгүй сонсогдож байгаа шүү дээ. Юм 5 хоол тансаглал байж байгаа үед. Би яг л үнтэй амьдрахын зүйлийг хэлсэн багхай. Харин өргөжлүүдэд харуул юу болсон бэ? 14-р шүлгийн бүгдээр хамт таар машгуудаа. 14-р гэж чинь. Явч юуны хатаа хөхий гэхдээ хилээд хийх юмнасаа надад жижиг юм бин хийгээд аваад ирээрэй гэж хэлээд араас нь харин эцний хүн болох хэрэг яавсан. Учир нь эцний энэ газрын гадар дахиад бороо оруулах хүртэл танаа гэрвэл өрөөгдөнө гэж хэлж байгаа юм. А харин өгөөмөр сэтгэлээсээ болоод өөрт нь юу ч юм хэрнэ. Бурхны хүнийг хөрөөснөс болоод эргээгээд энэ гэрвэл юу тохиолдсон байх хэр хул айхандах хөрл нь дуусаа. Гүрлийн сам дандаа дүүрэн байсан. Гутгаалаа гүрлийн сам дүүрэн. Гутгаалаа гүрлийн сам дүүрэн. Бурхны хэрөөл асуусан. Томбонд байгаа тус нь бас, баранд байгаа тус нь дуусаагүй гэж. Үнэхээр гайхамшигсан шүү. Энэ бол бодтой болсон түүх. Харин тэр үед маш олон жил бороо ороогүй. Яг хэд сэзэн ясны мэдхгүй л дээ. Яг нөм дээрээс хэрвээ бид харах юм бол 3 жил 6 сар бороо ороогүй гэсэн. Илиян харин яг энэ нэмэгтэйгийн түүхэнд яг энэ 3 жил 6 сарын хэр хугацаанд дүрмжлийг мэдхгүй гэхдээ л бороо газрын гадаргуу дээр орох өдрийн хүртэл хул айрандах хөрлөн дуусаагүй дондох тос нь дуусаагүй гэж. Тэгээ бодсон. Ийм өгөөмөр нэмэгтэй байсан учраас хул айрандах хөрөл болон дондох тосноосоо бусдад бас хуваажил байсан баг. Гэхдээ л хангагцаар юмс. Харин энэ айлын нэмэгтэйгийн хүүн бол өсвөр насны хүү байсан. Тэгээ их л дотгор хүү байсан байх гэж утсан. Гангач шиг болчихсон айлын хүүхдүүд өлөм зэлгүүн байхад амьдрыг бүтнээр нь барьсан идэл явчихсан байх. Гэртүүн гурил тос байгаа юм шиг яах вэ? Хүүхдүүд гадаа тоглохгүй л гараад тэгэхэд аа бүтэн гандар өрчсөн. Азраас уулаа. Юугтсэн гэр бүл хүүхдүүд байгаа байхгүй. Тэгээд найз найз нь өлсөө цангаал тэр гандар идэл дээр аа дагаад юм гэрдөө байж тоор гандар хайр. Ямар тодгор байсан болоо те бүтэн амьдрал дээр яагаад вэ өгөөмөр байдлаасаа болоод хөрөөгдсөн айлын бүгд болохгүй юм. Бид өгшөөгөө бид хоосордук харин өгөхийн юм хэрэг бид хөрөөгдөг юм аа. Бид бидэнд хураах талаас ч илүүгээр хөрөөх талаар илүү гэж ярьдаг. Миний яг л тариа хурааж авч байгаа тайлбар. Маш хурдан хэд хэдэн гүшлийг хараад бүгдэр хамтдаа залбирая. Сургаалт өгс номын 11-р бүлгийн 24-өөс 26-р шүлэг. Сургаалт өгс 11-ийн 24-өөс 26. За та бүхэн уншаарай. 3-ий. Амен. Амен. Сургаалт өгс номын 22-р бүлгийн 9-р эшлэл. Яруус хамт унших гол болж үзэх юм бол одоо энэ. Гурваа. Өгөөмөр хүн. Өгөөмөр. Юу өгдөг нь? Өгөөмөр. Өгөөгүй ч хоолноос өгдгийх юм аа гэж.
Луг номын 6:38 дугаар эшлэл. Луг 6:38. Өгөөмөр байдлаасаа болж бид хэрхэн яаж өрөвдөлтөг энд бас гэж байна. Хамтдаа уншъя. 3 энэ дэр гарсан уу? Луг 6:38 3-ий. Өгөгдөв. Тэгвэл та нар өгөгдөг болно. Тэгэхдээ шахагдсан, чивгдсэн, мөн бэлгсэн сайн хэмжээтэйгээр өвөр дээр чинь насрах болно. Өөрсдийнхөө хэмжсэн хэмжээсээ та нар хариуд нь хэмжигдэх болно гэсэн байна. Аамен. Бүгд нэг хамтдаа дахиад намайг дагаад хэлээрэй. Өгөгдөв. Тэгвэл та нар өгөгдөн. Тэгэхдээ шахагдсан, чивгдсэн, бэлгсэн сайн хэмжээтэйгээр өвөр дээр ч насрана гэв. Өвдөг хүний амьдрал дээр ирсэн шахсан, бэлгсэн, чигдсэн та нар чигжрэлтгийг ойлгож байгаа үстэй. Чигжээ тэгээ сэлсэн бод дахаа суучдаг. Дээрээс нэмэл чигждэг. Маш сайн хэмжээтэйгээр хангалттай гэж та нар хангагдана гэж үзэлсэн бэ. Өгөгдөн төгөл өгөгдөнө. 2-р Коринт номын 9-р бүлгийн 11-р эшлэлээр бас ингэж хэлсэн байна. 2-р Коринт 9:11. За би эндээс танд уншиж өгье. Хамтдаа бас дагаад уншаарай. Гарч ирсэн байна уу? 3-ий. Та нар их өгөөмөр байдлынхаа төлөө юм бүхэнд баяжих болно. Энэ нь биднэр бурхан дөрөх тадархлыг бий болгохгүй гэсэн юм. Аамен. Бүгд хамтдаа суудлаасаа босоо. Тэгэхэд юм яа. Ахтусын 3 сар бол ерөөлийн сар. Харин энэ ерөөлийн сард эцэг та биднийг уриалж байгаа нь эзний хаанчлалын төлөө, сайн мэдээ түгээхлэхдээ төлөө ерөөлийн сууг болж чуулганаа ерөөдөг хүмүүс байна. Энэ чуулган хангагдаж ерөөгдөх гээд байгаа та биш ээ. Харин та ерөөгдөхийн төлөө. Маш олон гаструудаа яг иймэрхүү өргөлтөө эсвэл яг иймэрхүү өргөх талаар ярихтай их болгоомж. Харин миний хувьд бол би баяртайгаар ярьмаар. Учир нь өгөгч нь ерөөгддөг. Эзний хаанчлалын төлөө зүрх сэтгэлээ, эзний хаанчлалын төлөө амьдралаа зориулагч нь ерөөгддөг. Бурхан өөрийн чуулганыг хангасаар ирсэн, хангасаар байх. Харин энэ өргөж нь юуны төлөө гэж таны төлөө байна. Таны амьдрал үнэхээр өгчмс сэтгэлж хангагдаж бэлгсэн байгаасаа гэж үзэн энэ бүгдийг та бүхэнд өгөх юм тааж. Дээр нь бас бусдыг тэнхрүүлэхийн тулд өргөдөх хүмүүс байгаа. Би та нарт нэг чухал ятгалыг өгнө. Хэн нэгэн ядарсан ядуу хүн тааралдах юм бол садах болтугай, дулаац болтугай гэж хэлээд хажуугаар хараг юм шиг битгий өнгөрч байгаа. Чадлынхаа хэрэг бас өрсгөх юм. Авах нөхөөсөө л нэрвэл ирж байгаа 7 хоногийн турш хэн нэгнийг ерөөх ерөөлийн суу болый гэсэн тийм шийдвэр зөрөгдсөн гэлтэй амьдраараа гэж бодхомор. Дараа та ямар их тогтсон гэж. Хэн нэгнээс бэлэг юм уу ямар нэгэн тусламж авахаараа бид маш их тогтолж баярлдаг. Харин үүнээс ч илүү агуу тогтлоо. Хэн нэгнийг тэнхрүүлснээс болоо. Хэн нэгэн рүү урсгаснаас болоод та бүр зүрхлэхийн аргагүй баяр хөөрөв гэж. Ирж байгаа 7 хоногт ятарсан хин нэгний та харвал идэх хоол ч юм уу ямар нэг юм өгч үзээр. Би таныг ятгамаар. Бид хайрын тухай зүгээр яриад өгөрдөг хүмүүс болох хэрэггүй. Харин хайрыг чадлынхаа хэрээр харуулдаг хүмүүс болох хэрэгтэй. Ингэж байж эзний нэр алдаршин. Бурханд талархлууд өргөхдөг. Таны зүрх сэтгэлээс болоод хин нэгэн тэнхэрч харин өөрийг нь тэнхрүүлсэн шалтгааныг сонсохдоо тэр ахуй амьд бурхныг таньж мэдэж түүнд алтрыг бүгдээ хамтдаа эцэг юм нэрээр хамтран залбирая.